За сайн байцгаана. Бид нэр 52 дахь удаагийн шалгалтын 1-р хичээл рүү орж байна. За тэгэхээр бид нэр 1-р хичээл дээр сонсох шалгалтын 1-4 хүн шалгалтын 31-аас 33 а 43-аас 45 дугаар асуултуудыг хамтдаа үзэх байгаа. За мөн энэ хамтдаа үзэж явах явцдаа энэ нэмэлт энэ хилцүүн болоод энэ үе сангийн мэдээллүүдийг цогтаа үзээд ингээд явцгаая. 다음을 듣고 보기와 같이 물음에 맞는 대답을 고르십시오. 보기 공책이에요? 자, 선수 시작할때 이흔히 들어온 아스팔트 아르티르죠. 이흔히 들어온 아스팔트 아스팔트는 다이로일학 쭉을 아르티 선거 이임도 알고르타요가 자, 이흔히 비트너 загварыг нь үздэгэй тийм ээ. Загварыг нь үздэгэй. За загвар дээр асуулт нь гүнчээгээё гэж. Дэвтэр үү энэ дэвтэр үү гэсэн үг байна тийм ээ. За хариулт нь болохоор нэ гүнчээгээё. Тийм дэвтэр энэ дэвтэр гэсэн үг байна. Хоёрт нь нэ гүнчээгээ өвсөё. Тийм ээ дэвтэр байхгүй гэсэн хариулт. Гуравт нь аниё гүнчээгээ саяо. Дэвтэр хямдхан гэсэн үг байна. Дөрөвт нь аниё гүнчиг коё үгүй дэвтэр том гэсэн ийм дөрвөн хариулт өгөгдсөн байна. Тэгэхээр бид нэр асуултанд энэ дөрвөн хариултаас зөв хариултыг сонгох юм байна. Тэгэхээр энэ дэвтэр мөн үү гэхээр тийм ээ энэ дэвтэр гэдэг энэ хариулт уу юу? Нэгдүгээр хариулт нэг гүнчиг ээ гэсэн. Энэ хариултыг бид нэр авах нэ гэж. 1번. 영화를 봐요? 자, 또 шалгалтын асуулт руу оръё. 1 영화를 봐요. 캐나 우즈지 왜노? 캐나 우즈지 왜노? 그치, 때문에. 그냥 이럴 땐, 내 영화를 해요. 영화를 해요. 히즈 왜노? 하다. 허일 땐, 내 영화가 아니에요. 팀에 캐나 비시. 그치, 때문에. 캐나 비시. 고럴 땐, 아니요. 영화를 안 봐요. 우구이. 캐나 우즈이구이. 그쌍. 우즈브랜. 돌프튼 아니요. 영화가 재미있어요. 우구이 캐나 선호할때 байна гэсэн. 자, 이임 дөрөв хариулт байна. 자, мэдээж бид нэр кино үзэж байна гэх юм бол үзэж байна. Аль эсвэл үзээгүй гэсэн хоёр хариулт өгөн. Энийний зөв хариулт нь 3 дугаар хариулт юу? Аниё.영화를 안 봐요 гэсэн. 자, 이임 хариулт орж ирэх нэ гэж. 자, 그래서 бид нэр тэгэхээр урд урдын хичээл дээр бид нэр өгүүлбэрийн зөвшөөрсөн болоод өгүүлсэн хариултын тухай нилээ сайн үзсэн байгаа. А нэрийн үгүйсгсэн хариулт болон үеийн үүсэх хариултыг хэрхэн яаж ээлдэх тухай бид нэр 37 дугаар хичээлийн 1-р 37 дугаар шалгалтын 1-р хичээл дээр үзсэн байгаа. 2번. 사람이 많아요? 자. 2 дугаар асуулт руу орж ирнэ. 자, 사람이 많아요 гэж чинь тийм ээ. Хүн их байна уу гэж чинь. Хүн их байна уу? 1-р хариулт нь нэ сарами өвсөё. Хүн байхгүй байх гэж байна тийм ээ. Тийм ээ хүн байхгүй байна. 2-т нь нэ сарами манаё. Тийм ээ хүн их байна гэж байна. 3-т нь аниё сарамиэё. Үгүй ээ хүн гэсэн хариулт байна. 4-т нь аниё сарами жуваё. Үгүй энэ сайн хүн гэсэн. За ийм дөрвөн хариулт байна. Сарами манаё хүн их байна уу гэсэн хариултанд тийм хүн их байна аль эсвэл үгүй хүн бага байна гэсэн хариулт орж ирнэ. Зөв хариулт нь нэ сарами манаё гэсэн энэ хариулт орж ирэх нь байна гэж. 3번. 모자를 언제 샀어요? 3번 асуулт. 모자를 언제 샀어요? 말가 хэзээ авсан бэ гэж юм тийм ээ. Онже хизээ энэ үг орж ирж байна. 모자를 언제 샀어요? 말가 хэзээ авсан бэ гэж. За 1-р нь 모자를 샀어요. 말가 авсан гэж тийм ээ. 2-р нь 동생이 샀어요. 두 авсан. 3-р нь 주말에 샀어요. 하우스 붙은 사이에 авсан. 4-р нь 백화점에서 샀어요. 익틀거리에서 авсан гэж. За бидний асуултын дээр언제 гэсэн ийм асуух асуух байгаа учраас бид нэр цаг хугацаа заасан уу юу? Жумаар хагас бүтэн цай өдр гэдгийг сонгох хэрэгтэй тийм ээ. А хэрвээ хэн, нүгүү
누가 샀어요? 뭐 어디에서 샀어요? 이렇게 뭐 보수 자료를 뜯어 들고 이제 그치. 자, 그래서 차 곡자가 나서죠. 그래서 고르다 자료를 뜯나. 자, 이때는 슬렁슬렁의 아속 들려는 우긴 토가 어떤 모습 쓴바가 옛날 바 탓가 또 그 누구기도만 행 무엇 요 언제 해제 어디 한 어떻게 야지 쓰고 야지 흐르는 게 쓰고 같은데 자 어느 기든 알 어떤 야말 무슨 야말 이는 어떤 무슨 하이리 하이리 야말 그선 이 못했다 아속 들려는 우긴 토가 나겠지. 4번 무슨 일을 해요? 자, 누르두가라 솔터르쥬쥬엔 무슨 일을 해요? 야마라질 히디구에 그친 테미? 야마라질 히디구에 자, 그래서 이제 아질리에 돌리기 나서지 자, 이제는 어떨 매일 일해요 어두로 올건 아질득 그친 테미? 매일 어두로 올건 허여튼 정말 멋있어요 운회를 거의 운회를 사악한 것이고 고르튼 어떨 일이 어려워요 아질 히츠우엔 дөрөвтнөөр хагсан гэл карчаа оюутнуудад хичээл заадаг оюутныг заадаг гэсэн үг л дээ энэ бол оюутнуудад хичээл заадаг гэсэн үг за тэгэхээр зөв хариулт нь болохоор ямар ажил хийдэг вэ гэхээр би оюутнууд хичээл заадаг гэсэн ийм энэ хариулт нь орж ирэх нэ гэж за үргэлжлээд уншралтын асуултууд орж ирж байна 31-с 33 за 31-с 33 болохоор өгүүлбэрүүд өгөгдөн өгүүлбэрүүдийг уншаад доор хариултуудаас юуны тухай ярьж байгаа тухай сонгох ийм даалгавартай асуултууд орж ирж байгаа. За загварыг эхлээд үздэсгээе. Подорол могоссмнида. Подога майссмнида гэж байна. Тэмэ. За усан үзм эдсэн. За усан үзм амттай байсан гэж байна. За энэ дээр бид нар харж байгаа хойлоо усан үзмний тухай ярьж байна. Тэгэхээр бид нэр юуны тухай ярьж байгааг нь ерөнхийдөө гадарлаж байгаа бах. За эхнийх нь үзье. Нэгдүгээр ариулт нь болохоор гүмбү, хичээл нам гэсэн үг байна. Хоёрт нь квайл, жимс, гуравт нь ёрм, цун, дөрөвт нь сэнгэл, төрс өдөр. За мэдээж бид нэр пудуу гэд ямар нэгэн жимсний тухай ярьж байгаа учраас зөвөрөлт нь жимс юм байна гэсэн. Ингиж иймэрхүү байдлаар сонгох нь гэж. Хёнг нь 21 сарэмнида. Нунаан нь 23 сарэмнида. Ах 20 настай. Эгч 23 настай гэж тийм үү? Ах эгч хоёрынхон тухай ах хоёрынхоо насыг нь ярьж байна. За тэгвэл хариултууд нь нэгдүгээрт нь 80 нас, хоёрдугаарт нь 40 он сар өдөр, гуравт нь 90 нэр, дөрөвт нь цаг хугацаа. Шигэн. Ийм дөрвөн хариулт байна. Энэ үндэс бид нэр дээр хөвөлбөр насны тухай ярьж байна. Насны тухай ярьж байна. Нэгдүгээр хариулт 80 гэсэн. Энэ хариултыг сонгох нэ гэж. Тэгэхээр 21 сар 21 настай, 23 сар тийм 23 настай гэдэг учраас насны тухай ярьж байна. Хэрвээ хариултууд донд кажуг юм уу эсвэл тийм хариулт орж ирсэн бол мэдээж бас ах ихч гэдэг үг бас харж сонгох хонгож болох үү гэж. За 32 болохоор өгүүлбэр нь бибимбабан 6000 원입니다. 냉면 은 5천 원입니다. 자, 비빔밥 호떡순 보다 6,000 원. 냉면 후이튼 거는 5,000 원 그치. 자, 허울니 тухай ярьж байна. 아무 허울니 үнийн тухай ярьж байна. 티모. 자, 이때 하루트도 үзье. 맛 암트 2-т нь кап үн 3-т нь уут хувцас ил ажил гэсэн үг байна. 티모. 자, тэгэхээр 허울 гэсэн үг л үхрэхгүй байна. 자꾸 운 гэсэн үг гарч байгаа учраас 6000 원, 5000 원. 자, 그래서 энэ өгүүлбэрийн зөв хариулт нь 2 дугаар хариулт юу? Кап гэсэн энэ хариулт байх нэ гэж. За, дараагийнх нь бига өмнөйда гэж энэ тийм. Бига өмнөйда. Бороо орж байна. Барамдо мани бөмнөйда. Салих бас их салхилж байна гэж тийм. Салихч бас их салхилж байна. За, хариултууд нь эхнийх нь нальши цагаагаар 2-р нь баг сургуулийн амралт тийм оюутны амралт 3-р нь хийл амралтын өдөр 4-р нь кевэг төлөвлөгөө за ийм дөрвөн хариулт өгсөн байгаа бид нэр дээд цас бороо орж байна салхич ороо шуурч байна гэд ямар
цагаагаарын тухай ярьж байна буюу нэгдүгээр хэрвэл налши гэдэг энэ хариултыг сонгож авч байна гэж. За 43-аас 45 дугаар асуулт. А өгөгдсөн текстийг уншаад хариулт дундаас тухайн энэ текстэд ижил утга бүхий хариултыг сонгох хэрэгтэй байгаа. За эхлээд 43-ыг үзье. Нэрэн чингүе сэнгэримида гэж байна. Нэрэн чингүе сэнгэримида маргааш манай найзын төрсөн өдрөө. Чонон чингүе гэж хүрээгүү квадрал мандроссмида. За би найзтай өгөхөр яасан. Жигнэмэг хийсэн гэж байна тийм үү? Жигнэмэг хийсэн. Нэл чингүегэ сумар хальх гошмида. Сумар хальх гомнида. Маргааш найзтай би үүнийг бэлгэлнэ гэсэн. За ийм үйлбэр орж ирсэн. За тэгэхээр хариулт дундаас энэ юуны тухай ярьж байгаа тухай адил утгатай энэ хариултыг сонгоно. За эхнийх нь чонон квадрал салх гомнида гэж тийм үү? Жигнэмэг авах болно гэж байна тийм ээ. Хоёр тунлаар чингүгэ квадрал мандроссмида гэж. Манай найз жигнэмэг хийсэн. Гуравт нь чингүгэ сэнгэл сумруулж өгсмида. Миний найз төрсөн өдрийн бэлэг өгсөн гэж байна. Дөрөвдөхөн нь чонон нээл чингүгэ квадрал жүлх гомнида. Маргааш би найздаа жигнэмэг өгнө. За ийм дөрвөн хариулт байна. Тэгэхээр энэ хариулт дундаас бид нэр дээрх ихтэй адилхан хариулт нь дөрөвдүгээр хариулт буюу чонон нээл чингүгэ квадрал мандроосо сэнгэл сумруулж жүлх гошида. Ин ийм байдлаар бид нэр хариултыг сонгох нэ гэж. За тэгэхээр эхний асуулт болохоор квадрал салх гомнида гэсэн тийм ээ. Тэгэхээр худалдаж авах гэсэн үг гарахгүй байгаа. Мандалда хийх гэсэн үг байгаа. Амун чингүгэ мандалда. Манай найз хийсэн биш. Би хийсэн гэж гарч байгаа учраас хоёрдугаар үйлдэл бол бас таарахгүй байна. Амун манай найз төрсөн өдрийн бэлэг өгнө гэж байна тийм үү? Яа тийм үг гараагүй. Найзтай буюу чингүгэ жүндэ. За ийм үг гарсан учраас дөрөвдөр үлтэн зөвөө гэж. За дараагийн асуулт. Өнөөдөр Сүми Шива Юнгарл буруу гасан мэд. Өнөөдөр Сүмитэй хамт кино үзэхээр явсан гэж байна тийм ээ. Үрийн Юнгаганкаж хамгийн боссрол таго гасан мэд. За хамтдаа кино театр хүртэл автобуснаар суугаа явсан гэж. Автобусаар явсан. Юнгарл буруу Ури집에서 같이 저녁을 먹었습니다. 자, 캐나가 үзчихэд 만화герт хамт оройн хоол идсэн. 자, 이임 өгүүлрөөд гарч байна. 하루티г үзцгээе. 이хнийх нь 저는 수미시와 영화를 봤다. 영화를 봤습니다. 그죠, 되미? 자, 비 수미테 쪽 캐나 үзсэн гэж байна. 자, 2번 달러. 저는 영화관까지 걸어서 갔습니다. 알아가지 없은 гэж 되미? 되미? 알고 그랬을 кинотеатр хүртэл алхаж ятсан гэж. 3-р нь чонын шиктаангээс чоньёг шиксаарыг хэлсэнгээ. Гуанзанд шиктаангээс чоньёг шиксаарыг хэлсэнгээ. Орой хоолоо идсэн. Чонон яваагоноос сүмиширэл маннасныда. Сүмитэй хаан уулзсан гэн кинотеатрт сүмитэй уулзсан гэсэн ийм дөрвөн хариулт өгсөн байна. Бид нар дээрх тексттэй ижил хариулт нь чонон сүмишива яваарал басан. Сүмитэй цог кино үзсэн гэдэг энэ хариулт орж ирэх хэвээр. За тэгэхээр бус хариулт нь болохоор коросо гасан мэдэ гэж байгаа тийм ээ. Тэгэхээр бид нар болохоор тэгээгүй буусрал таагүй гаддаа. Автобуснаас суугаад явсан гэж байгаа. Тийм ч бас хоёр дахь хариулт буруу хариулт байна. А шиктаангээс мөгөөд таа гэж тийм үү. Шиктаангээс шиксаар хэлсэн мэдэ. Гэхгүй бидний текст нарахтаа үрийн жибээс гаши чоньёг мөгөөс мэдэ гэсэн. За юнгаганаас сүмишрэл маннат. Кэон театрт уулзаагүй яасан блэ? Өрийнэн яваагангажи гачи хамке гасмида гэсэн ийм өгүүлбэрүүд гарч ирсэн байгаа. За тэгэхээр зөв хариулт нь нэгдүгээр хариулт байх нэ. За дараагийн асуулт. Чонон ботон чажонгорол таагүй чүлгэн амнида гэж. Би голдуу ундуг дуугаар ажилдаа явдаг гэж. Өглөө ажилдаа ундуг дуугаар явдаг гэж. Чажонгорол тамён ундунгду хал су исосо жуусмида. Ундуг дугуй унах юм бол, ундуг дугуйгаар явах юм бол дасгал хөдөлгөөн бас болдог учраас сайн гэсэн үгэлбэр байна. Гөрөндө өнөрөн тарига апасо тэгшэрэл таг үчлүүнэсмэд. За. Харин өнөөдөр яасан? Хөл өвдөд таксинд суугаад
ажилдаа явсан гэсэн. За ийм үйлөрүүд байна. Зөв хариултыг олцооё. Эхнийх нь өнөөдөр хэсэ гажи анаасны таг. Өнөөдөр ажилдаа яваагүй гэсэн үг. Хөлбөр гарч ирж байна. Хоёрдох нь "저는 회사에 가서 운동을 합니다." 회사에 가서 운동을 합니다. 아직 들어서 다섯 해 됐겠네. 아직 들어서 다섯 해 됐. 그렇다면 저는 보통 택시를 타고 회사에 갑니다. 자, 택시는 소지 아직 들어서 보통 이힌 그때 이힙칠은 그전 팀 이힙칠은 택시가 아직 들어서 그전. 그렇다면 오늘은 다리가 아파서 자전거를 못 탔습니다. 오늘 흘려듯 운동 도구가 오늘 차다고 했습니다. 이 누구는 하루일도 없지 마가 밑들 쭉 하루일 날 오늘은 다리가 아파서 자전거를 못 탔다. 때문에 다리가 아파서 택시를 타고 출근했다. 그쓴 바가 때문에 그들 것들로 온도도가를 해줄 때였득 하루나 오늘 흘려도 잤은 거야. 그쓴 자 이미 하루일 때 쭉 기절 이렇게네. 보스틱이 눈치채이 회사에 가지 않았다. 그치 때문에 밑들 날 오늘은 출근했습니다. 택시를 타고 출근했습니다. 때문에 택시가 아질 때 엽승 그 속으로 들어갈지 있어. 아 회사에 가서 운동을 합니다. 때문에 아질 때로 했죠. 다섯 개 뜨기 비시. 아 아질 때로가 여웠다. 운동도가 원하다. 다섯 개 했다. 그슨. 아 보통 택시 타고 회사 갑니다. 자 그때 택시가 엽득 비시. 보통 자전거를 타고 출근합니다. 이 목으로 들어갈지 있습니다. 자 그때로 이들 두 번째는 4번째 하루일도요. 오늘은 다리가 아파서 자전거를 못 탔습니다. 이니 비틀 두 하루일 толгож 아흔에 그치. 자, 비틀 사이 선수 하자할때 1에서 4번째 асуултыг цогтой үзлээ. 자, 그래서 эдгээр асуултуудлоор энэ харилцан яриаг сонсоод энэ асуултанд хариулах юм даалгавартай байдаг. А хилцүүийн хувьд болохоор бид нэр урд өмнө хичээл 37 41-47 дугаар хичээл дээр ингээд үдсэн болохоор бас хилцүү тал дээр бас дэлгэрэнгүй үдсэнгүй а зөвхөн энэ асуултанд хариулах энэ гол ажилдаа төвлөрч явсан гэдгийг бас энэ тэл хэрэгтэй. За уншалтын 31-с 33 бол энэ үндсэн текстийн цөм утгыг юу болох талаар заах байдаг. А 43-с 45 нь болохоор энэ өгөгдсөн хариулт донд энэ ижил утга бүхий хариулт юу болохыг олохын даалгавартай байдаг байгаа. За урд өмнө бид нэр бас үзэж байсан. За эдгээр төрлийн энэ хариултуудыг хурдан хугацаанд хариулахтаа энэ өгүүлбэрийн хамгийн гол үгнүүдийг нь эхэлж харах. А тухайлах юм бол энэ өгүүлбэрийг задлан шинжлэхтэй энэ өгүүлхүн гишүүн нь юу болох? А тусгатхуун гишүүн орон цагийн нэрийг нь ингэж ийм дестралтайгаар хайж өгүүлбэрийн задлан шинжлэх юм бол тухайн өгүүлбэрийг зөв ойлгох, зөв орчуулах ийм сайн талтай байдаа гэдгийг бид нар бас урд өмнө үтсэн байгаа.